Улаанбаатар хотын хөгжлийг дэмжих улсын хурлын төр хороо байгуулах тухай тогтоолын төслийг санаачлан боловсруулсан байна. Төр хороо байгуулснараа нийслэлийн хөгжлийн асуудлаар бодлогын дэмжлэг үзүүлэх хяналт тавьж байх бүрэн боломж үүднэ гэж улсын хурлын гишүүд үзэж байгаа. Одоо тогтоолын төслийг санаачлагчдын яриаг үзэж тавханд хүргэе. Үндсэн хуулийн өөрчлөлтийн дагуу явж байгаа эрхцүүн шинжилгээний хүрээнд нийслэлийн эрхцүүн байдлын тухай хууль, хот тосхны эрхцүүн байдлын тухай хууль, Улаанбаатар хотод тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэх, гарц гаргалгаа болох эрхцүүн хим хэмжээг олгох чиглэлээр бол ажиллана гэж ойлгож байна. Эхдүгээрт нь Улаанбаатар хотын хөгжил одоо энэ хөгжлийн бодлогод бид анхаарах ёстой. Түүнээс гадна бас орон нутгтаа иргэдээ тийм үү яаж одоо нутгтаа сайхан амьдрах бололцоо боломжийг бий болгох уу? Яаж энэ төвлөрийг сааруулах уу? 21 аймагт тийм үү яаж хотуудыг бий болгох уу? Улаанбаатар хот шиг таталцлын төвүүдийг бүс нутгуудаа яаж бий болгох уу? Инхинт бол одоо тийм үү хууль эрхцүүн болон татварын одоо бусдад очихыг яаж бүрдүүлэх үү гэдэг дээр бас хамтдан цогцтноос ярих хэрэгтэй. Гэхдээ мэдээж тулгамдсан ихний асуудал Улаанбаатар хотын төгжрэл төвлөрлөлд анхаарна. Монгол Улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ